Премьер Агро компани 2019 оноос хойш газар тариалан, мал аж ахуйн салбарт, тухайлбал тэжээлийн тариалалтын чиглэлээр тасралтгүй идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Хөдөө аж ахуйн орон буюу манай улсын хувьд тэжээлийн тариалалтыг нэмэгдүүлэх нь өвөлжилтийн хүндрэлийг даван туулах, дотоодын зах зээлд мах, сүү болон малаас авах бусад ашиг шимийг нэмэгдүүлэх замаар дотоодын зах зээлийн үнийг тогтвортой барих, улмаар экспортыг нэмэгдүүлэх зэрэг эдийн засгийн чухал ач холбогдолтой байдаг. Газар тариалангийн салбарын үйл ажиллагааны хөгжлийн хамгийн гол хүчин зүйлүүдийн нэг болох стандартын шаардлага хангасан чанарын баталгаатай өрийн нийлүүлэлтээр бид Монгол улсдаа тэргүүлэн ажиллаж байна. Бид Оросын Холбооны улсын 90 гаруй жилийн түүхтэй Мельник компанитай албан ёсны эрхтэйгээр хамтран ажиллаж, Монгол малын онцлогт нийцүүлсэн Мельник хорголжин тэжээлийг нийлүүлж байгаа бөгөөд энэхүү хорголжин тэжээл маань малчдын маань эглээ дэг хэмжээний талархлыг хүлээсэн ийм бүтээгдэхүүн болоод байна. Эрчимжсэн мал аж ахуйн эрхлэгчдийн хувьд, тухайлбал сүүний фермүүдийн хувьд сүүний хэмжээ болон чанарыг нэмэгдүүлсэн саамшуулагч буюу Кормикс хэмээх тэжээлийг нийлүүлээд хэрэглэгчдийнхээ нэгэнд танил бүтээгдэхүүн болсон байна. Бид гадаад хамтын ажиллагааг тасралтгүй сайжруулан Оросын Холбооны улсын Иркутск, Красноярск, Новосибирск болон Алтайский край зэрэг мужийн хөдөө аж ахуйн яам, газар тариалан эрхлэгчид, тэжээл үйлдвэрлэгчидтэй хамтран ажиллахын зэрэгцээ эх орныхоо газар тариалан мал аж ахуйн салбарын шилдгүүдтэй мөр зэрэгцэн хамтран ажиллаж байна. За, манай компанийн алсын хараа, эрхэм зорилго бидний дотоод итгэл үнэмшлийн хувьд малын тэжээлийн ханган нийлүүлэлтийг нэмэгдүүлнэ, сайжруулж чанаржуулна гэдэг нь эхний ээлжинд Монгол орны нэлээн тулгамдсан асуудлуудын нэг болох зудны хүндрэлийг даван туулах, өвөлжилтийн бэлтгэлийг сайн хангах, ингэснээрээ эдийн засгийн ач холбогдлуудыг дагуулдаг боловч яг цаашлаад харах юм бол бэлчээрийн доройтол, малын тоо толгойн хэт өсөлт, бүр цаашлаад харах юм бол дэлхийн дулаарал гэх мэт глобал асуудлуудын хамгийн энгийн, хамгийн үр дүнтэй шийдэл болдогт бид маш их баяртай байдаг. Тэжээлийн тариалалтын хамгийн чухал хүчин зүйл буюу стандарт хангасан баталгаат үрийн нийлүүлэлтээр бид салбартаа тэргүүлэн ажиллаж, Овёс, Арвай, Вандуй, Эрдэнэ шиш зэрэг таримлалын үрийг эх орныхоо зах зээлд импортлон худалдаалсаар байна. Манай компанийн гол онцлог бол хөдөө аж ахуйн салбарын шинжлэх ухааны ололт амжилт, судалгаан дээр суурилан үйл ажиллагаа явуулдаг мэргэшсэн эрч хүчтэй баг хамт олон маань юм аа. Түүнчлэн мал аж ахуйн салбарт тэжээлийн хангамжийг нэмэгдүүлэх чиглэлээр шинэ технологи, шинэлэг арга барилаар ажиллахыг зорж, Оросын Холбооны улсын томоохон тэжээл үйлдвэрлэгчидтэй хамтран ажиллаж, Монгол орны цаг уур, Монгол малын онцлогт нийцүүлэн орц найрлагыг захиалан үйлдвэрлүүлж, хамгийн боломжит үнээр малчдынхаа хэрэгцээнд нийлүүлж байна. Хөдөө аж ахуйн салбарынхан тэр дундаа газар тариалан эрхлэгчид, за тэр дундаа ногоон тэжээл тариалагчид та бүхэндээ олон жилийн турш бидэнд итгэл үзүүлэн тууштай хамтран ажилладагт баярлалаа.